За ингээд шинээр тэгээд та ингээд ресторан байгуулчихлаа тий. За тэнгууд эхний үйлчлэл хэрэгтэй яаж татаж оруулж ирэх юм. За оруулаад нэг их санамсаргүй байдлаар ороод ирлээ гэж тий. Тэнгууд дахиад яаж тий хоёр дахь гурван дахь удаа оруулаад тий бүр ингээд лоялти үйлчлүүлэгч болох юм. Одоо миний бодлоор та энэ дээр би туршлагатай. Гэхдээ би Монголын хамгийн сайн гэж хэлж чадахгүй тал дээр. Сервис тал дээр бол ягаад гэвэл сервис гэдэг чинь хоолноосоо бас арай өөр юм бодохгүй. Сервис гэдэг бол би дахиад зовлон тоочих гэдэг юм л ба. За яа. Ер нь бол юм Монгол хүн бол зочломтхоо гэж ярьдаг. Тэ? Чи бол одоо зочиндөө бол юу ч өхөөс бэлэн байдаг. А гэхдээ яг тэгж зочилдог шиг чи өдөр болгон тэр ажлыг хийн шүү. Чи энэ хүний төлөө хийн шүү гэвэл хизээч хийхгүй. Айгүй мө. Хөрөл бид монголчууд нэг удаа зочилж болно, хоёр удаа тэгж болно. А гэхдээ чи яг энэ уур амьсгалтай ийм эрчимтэй, ийм одоо хандлагатайгаар хүн болгонд ингэж хандах хэрэгтэй. Одоо зочин гэдэг энэ тэр зочиндоо чи өдөр болгон 7 хоног ингэвэл хизээч хийхгүй. Яг нэг өөрөлд чиний ажиллаж чи зочлонтхоо байх гэдэг бол Монгол хүний хувьд бол одоо тийм босролт юм байхгүй. Тэгээд бас хүний гэнд бол байгаад тааш байна. Жишээлбэл Филиппин, Тайланд тий эдгээр чинь тэртээ тэглэгүү бүр сэтгүүн тийм зочлонтхоо яг нь дандаа арал улсууд тий зочлонтхоо байж амьд оршин тогтнодог байсан. Колоничлээс дандаа ноёо эзэлтэй гэж юмсан. Бид нар дандаа эзэл төрөмгийлж явсан ядаргаатай юм тэрнтэй. Дандаа тийм юм баатарлаг бардам болсууд л да. Тэгэхээр тийм болохоор яг сервисийн тал дээр Монгол хүний хувьд бол жоохон энд жоохон нэг тийм блок үүсээд байгаа. А яг тэ задалчулга айгүй чадах юм бол сэргэлэн юмыг бол хурдан зохицуулж чаддаг сэргэлэн болсууд. А яг нөгөө сервис талдаа бол ахин сервис гэдэг юм чинь хамгийн чухал байхгүй. Орж ирж байгаа зочин маань чи бол би чи надад ажил өгж байгаа юм шүү. Чиний ачаар би орлоготой байна. Чамаас би өчнөө мөнгө салгаж чадах тийм урлаг байх ёстой гэдэг ойлгохгүй. Үнэн сэтгэлээсээ биш юм ахад ядаж чи мэрэгжлийн төвшөнд үйлчлэх чадлах. Цэвэрхэн юм хөргөж өгчөөд март чин зүхтэн юм янз бүр штэ гэсэн. Тэгэхээр бол одоо ихэнх газар тийм биш лээ. Монгол юм одоо хоолоо авч дараагийн юм захиалах заавал ин гэдэг штэ ихэнх юм. А тэг чи Францд ч юм уу те Японд ч юм уу одоо үйлчлэгээ сайн өгсөн гэдэг тийм байхгүй. Чам дээр хурж ирээд юм уу гэдэг. Асуугаад талж гин үү болж гин үү дахиж юм авах уу тэгээ өшөө бос санал болгоод ингэж ажилддаг. Тийм Монголд байхгүй. Та тэгээ тэрийн ажилчид таа. Заа. Гэтэ яг би сүүлийн 5 жил яг энэ ресторанынхаа өдөр болгон үйл ажиллагаанд оролцох байсан. Ер нь болсон ягаад гэвэл бяцлаг гэдэг юм чинь айгүй их цаг авдаг. Хүнийг бас өөр боловсруулах шаардлага ихтэй. Бас айгүй хариуцлагатай ажил. Тийм бол яг энэ нийтийн юм дээр би орхоо хийхгүй байгаа. Энийг бол яг манай багийнх нь өөртөө хийгээд явж байгаа. Боломжийн хэрэг явж байгаа гэж бодож байна. Тэгэхээр яг одоо өнөөдрийн хувьд би тэгий ярьж чадахгүй. Ерөнхийдөө би ажиллаж байгаа хувьд бол ер тийм л юм байдаг байсан. Орж ирж байгаа хүмүүс зочин бол хаа. Энийг бол хүмүүс Монгол хөглөөд шүү чаддаг байхгүй. Яагаад гэж? Яагаад бол үйлчлж байгаа хүмүүс нь өөрсдөө үйлчлж байгаа хүнийг боол гэж үздэг байхгүй. Тэрнээс болоод харьцааны жоохон ийм бүр юм байна. Нохот шиг харьцаж байгаа юм харьцдаг заримдаа аюу муухай юу гээ. Өөрөөр хэл үйлчлэгчийн соёл бас дутуу байсан байхгүй. Одоо лондоо болж байна. Одоо л хүмүүс ингээд бас ингээд сайжраад нэг нэгэ хүндлэхтэй. Одоо жишээл 90 хятадууд ч нэг аюу эвгүй шүү дээ. Тиймэрхүү маягаар үйлчлэх гэдэг. Эсвэл нөгөө үйлчлүүлж байгаа өөрөө нэг тийм гавчаагүй мөртлөө тэр үйлчлэхэд тэр ажиллаа хийж байгаа хүнтэй юу бусаар харьцах, дээрлэх, дурмжлах, эсвэл хит болохгүй юм шаардах, ялахгүй юм дээр асуудал үүсэх. Тийм соёл одоо. Гадныхан ч тэгдэггүй шүү дээ. Тэ? Аа ямар нөө сайхан байлаа гутаа гарын гутаа Facebook дээр айгүй мохоо байлаа гэж бичдэг шүү дээ. Ирчим бас соёл байхгүй юу? Чи өөрөө тэр конфликтээс өөрийгөө зайлуулж байгаа ч гэсэн А гэхдээ өөрийнхөө юм илэрхийлж чадчихж шít. А манайх чинь шууд жоох юм дээр л энэ менежерээ дуу захирлаа дуу. Тэгээ нөгөө хүний чинь дарамтлал жоох халамжчул бас жоох тиймэрхүү юмд их байдаг байсан. Тэрнээс болоод бас нөгөө энэ сервисийн нөгөө аль алихын гармони одоо нөгөө гармонич хармо одоо зөв юм одоо тийм уур амьсгал үүсдэг байсан бах л да. А тийм жишээл одоо жишээлбэл баг өөр оронд те Японд ч юм уу одоо би хэлээ Францд нэг хүн ингээм гомд л их юм бол хажуу талын ширээнийх нь тэр баг хүч та жоо хайтайхан байгаа ч гэж баг шаардлага тавьж штт ийм соёлтой байдаг байхгүй
тийм учраас нэг үйлчлж байгаа хүн ч гэсэн сайхан кайфтай, үйлчлүүлж байгаа хүн ч гэсэн соёлтой. Тэгээд нэг стрессдгүй, тэгтээ тэр ажил дээр зөндөө стресс байгаа юм чинь. Тэн дээр бол сайхан таашаал авч гараа авчихад. А таалагдахгүй бол яг хав тэр ялб ч юм уу, гомддаг тэр веб хуудас, Trip Advisor юу тэн дээр бичих болно. А гэтээ чи асуух ямар нэг оо great, thank you гэдэг гараад өг. А манай тийм байхгүй. Тэг шууд чи намайг чи надад миний бод миний гутлаа ичих нь дөрхөл байгаа шүү дээ. Тиймэрхүү газрууд байга, тиймэрхүү хүмүүс байга шүү дээ. Үгүй хаа. Тэгэхээр энэ бол гэхдээ 10 жилийн өмнөхөөс сайжраад гайг болж байгаа. Хөгжиж байгаа. Аль аль нь хөгжиж байгаа. Удаан байна даа.